Me, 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 me. 2011 онд намайг Нэгдсэн Үндэсний байгууллагын байгаль орчны шагналаар шагнаж ирсэн шүү дээ. Дэлхийн энэ агаарын бохирдлын асуудлаар хамгийн их санаачлаг гаргаж байгаа ерөнхийлөгч гэж. Та нар бол сонсоогүй байж магадгүй, үгүйсгэдэг. Давосын жил бүхний чуулган дээр би ярьдаг байсан шүү дээ. Зөвхөн Улаанбаатарт биш. Чи битгий хуцаа гэж. Би зүгээр хаян хэрвээгаа их сайхан хэллээ. Гэхдээ наад хуц гэдэг үгийг чинь нэг ард түмэн эргээд нэг хэлнэ. Буюу юу байх шиг байна. Тэгээд энийг тодруулж асуух гэдэг юм л да. Дэлхийд зууч ажлын байран зуучлах үйлчилгээ, дэлхийд зууч ажлын байран зуучлах үйлчилгээ, дэлхийд зууч ажлын байран зуучлах үйлчилгээ, дэлхийд зууч ажлын байран зуучлах үйлчилгээ. Me, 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 me.